Өглөөний минь. Өглөөний минь үзэгчтэй. За сайхан амжилттай байна уу та бүхэн. За өглөөний минь нэвтрүүлэг маань өглөө та бүхэндээ хүрдэг байсан бол энэ удаад онцлог маань орой хүрч байна. Аа. Орой минь. Орой минь. За мэд хэдийн цосож байгаачлан мэдээч үчийн музей 2021 байсан маань өглөөний минь нэвтрүүлэг маань та бүхэндээ хүрч байна. За тэгэхээр хүмүүс бас нөгөө сошиалэр мэдээллийн авсан багтай өнөөдөр яг нөгөө нээлтээ хийж аваад өдрөнд бид нэр ирсэн. Маш олон залуучууд бас энд цугалцсан байна. Тэгээд маш гоё үзэсгэлэнтэй тий. Яг одоо урд нь бол яг энэ чажин темпл музейг болохоор ерөөсөө ашиглахгүй байгаа гэдэг үсэн шүү дээ. Тэр нөгөө гадны орнуудад болохоор маш гоё нөгөө нэг залуучууд нь орой одоо чөлөө цагаан өнгөрөх олон газартай тий маш гоё байдаг бол манад жоохон тэмхүү газар хонс байсан. Манай хүмүүс одоо бүгдээрээ л мэдчихэж байгаа хэрэг. Тэгэхээр маш гоё юм залуучууд цагаа зүг болсон өнгөрөх юм гоё бас газар нэгтсэнд маш их баяртай байна. Тэгээд одоо бид гурав. За залуучуудад маань чөлөө цагаа бас орой ажлаа тарах стрессээ тайлах бас их бүрмэц бас хөөрхөн газар байна. Тэгээд залуучууд маань их соёлтой бас үйлчлүүлж байгааг манай бас музейн удирдлага маань бас хэлжээсэн. За тэгэхээр давсан бид гурав амьдсаа одоо музейгээ үзлээ. Тэгээд бидэнтэй хамтаагаарай. За манай хоёр бол дотгошоо орцсон. За мэдээж өв соёлоогоо бол зургатаар ялангуяа юм сошиалор бол цацаад авах боломжгүй. Маш олон одоо яг нүдээр үзэх боломжтой эрт дээр үеийн болон яг Цоочин ламын музейд Цоочингийн одоо сүмд байсан одоо бүтээлүүд, бурхад янз янзын одоо эд хэрэгслүүд бол байгаа. Тэрийг бол нүдээр үзэх боломжтой. Ямар нэгэн фото зураг ч юм уу тэмүрхэн өмлөрөөс авах боломжгүй байгаа. За тэгэхээр энд байгаа нийт энд бас энэ үдшийг одоо өнгөрөхөөр ирсэн залуусаас хэдүүлээс хэд асуулт асууя. Юу гэж хариулах нь бүгдээрээ сонирхай. Залуусаа орой минь та нараас асуулт асууж болох уу? За баярлалаа. За ерөнхийдөө бол ийм орой энэ зохион байгуулж байгаа энэ ивэнтийн талаар л асууя л да. Тэ. За. За сайн байцгаана уу өөртөө танилцуулаач. Үдшийг хэрхэн өнгөрөөж байна? За зүгээр музей үзэх гэж ирээ. Тэгээд очрлоо харахаар. Очрлоо гэж байна тийм. Аа за. Ерөнхийдөө товчхон танилцуулаач. Бүгдөө цогтоочих юм. Контрабанд янз янзын хууль бус ажил хийдэг юм уу та нар? Гүү гүү. Яга цогтоогаад байгаа. Ичих яахгүй. Аа за за. Өөртөө товчхон танилцуулаач. Яг хаанхын ямар хүүхдүүд төлөөлөл явж байна? Шүтээсийн оюутнууд. Аа за. Тэгээд музей үзэх гэж явж байна тийм. Тий хаа. Нэг юм асуучих л да. Би ер нь асуултаа ер нь асуухгүйгээр л явчихад байна л да. Иймэрхүү үйл явдал ч юм уу, иймэрхүү арга хэмжээг та нар ер нь хэр дэмжиж гэнэ вэ? Оо, ямар ав тав цолоо. Би бол дэмжижлээ шүү дээ. Тийм. Дэмжиж гэнэ. Танайхын санал нэг байна уу? За, нээсэр ч бас дэмжиж чадах шиг байна. Дэмжиж байгаа хөө. Ер нь цар тахлын үед бас нилээн одоо хоригтой байсан шүү дээ. Одоо жишээлбэл корона тараагүй байхад бид нар бол гэртэл байгаад байсан тийм. А одоо ингээ өргөжлүүлээд ингээд бас эвлэрч явах шиг байна л да. Улс орнууд янз янзын шийдвэр гаргаж явах шиг байна. А миний асуух гээд байгаа юм гэхээр одоо иймэрхүү арга хэмжээг ер нь байгаасаа гэж бодож гэнэ үү? Энэ газруудыг ер нь ажилласаа гэж бодож гэнэ үү? Хаагаасаа гэж бодож гэнэ үү? Чиний бодлоор? Би бол ажилласаа л гэж бодож байна. Угаасаа л тэр цар тахал нь угаасаа л одоо юу гэдгийг өргөжлөл явахас угаасаа бүгдийг хөмчнө гэж байхгүй юм чам. Тэгэд ажил амьдралыг хааж боож ирснээс ер нь тэгэд одоо зайгаа барьхаа барайл тэгэл нөө нэг дэглэмэ барайл зүгээр үргэлжлэл явчихсан дээр л гэж бодчих. За баярлаа. За зүгээр зүгээр. За энэ тэгээд гарч байгаа үзүүрүүдийн талаар мэдээлэлтэй байгаа юм. Энэ дээр бол мэдээлэл واخгүй энд нөө нэг шөнийн музей хэд 10 цаг хүртэл ажиллана чөлөө тэгэхэр нь л ирсэн. А товчхон хэлэх юм бол энд ерөөсө хүмүүст үзүүлээгүй янз янзын архад бурхад зураг тэгээд өмнө нь ерөөсө тавьж байгаагүй янз янзын бүтээлүүд бол энд байгаа. Бүтээлүүд гэхээсээ л яг тухайн үедээ бол одоо шашны эд үлгийн зүйлүүд гэж явагдсан зүйлүүд байгаа шүү. Аха. За тэгээд үшиг сайхан өнгөрөөгөө нэг найз нэрээ буцаа суусуу гэж хэлчих. Суусуу. За баярлалаа. Баярлалаа. За орой минь. Сайн байна орой минь. За өөрийгөө танилцуулъя. Намаг амар сэтгэлэн гэдэг. Харинтий. А Найт музейд тэтгэх удаага ирж байгаа вэ? Анх удаагаа л ирэх чинь. Анхудаа сонирхож үзэх гэж байна. Харин тийм. За, иймэрхүү арга хэмжээ зохион байгуулж байгаа дүр нь ямар сэтгэлтэй байна вэ?
Тэнд ямар гоё байна. Байна вэ? Яг зэмшгэл надад ямар гоё байна. За, энд хэдүүлээ ирсэн бэ? Аа, найзтайгаа хоёулаа ирсэн. Харинц. Найз нь зурганд орохгүй сан айгаа дэше. Төр оролч. Илээ ач таах шиг өртөө те. Харинц. Хүлээндээ тэгэл. Ороод үзсэн. Анхудаал тийч орж үзэж чинь тэгэл. Гоё л энэ. За, за баярлаа. Үчиг сайхан өнгөрүүлээрэ. Ориг сайхан өнгөрүүлээрэ. За, баярлаа. За, орой минь. Арай минь та. За, шүний музейд хэддэх удаага ирж байгаа вэ? Анх удаа ирж байна. Аа, одоо энэ музей болгож байгаа мэдээллийг өөрөө дахаанаас авсан бай. Аа, найцаас авлаа. Өнөөдөр ихтэй маш гоё өдөр байна, тий? Харин. За, энэ арга хэмжээ юу нь болж байгаад ерөөхдөө ямар сэтгэлдтэй байна? Аа, юм шинэ тийм ивент болж байгаад ер нь их дуртай байдаг. Аа, бүгдийг нарчиж үзэхээ ер нь хүсдэг. Аа. Одоохон ерхэд цар тахлын үеэр бас арга хэмжээ нар цохогдохгүй бай. Нимлээ уудсан тий. Тэгээ ийм залуучуудад зориулсан ийм ивент зохион байгуулж байгаа бас бас гоё юм тий. Өөр бас чөлөө цагаараа ерхэд юу хийдэг вэ? Аа, би нөгөө уран бүтээлч болохоор өөрийнхөө бүтээллүүд дээрээ л ажилладаг. Уран бүтээлч гэхээр яг тодруулбал зураг зурдаг тэгэл. Аа, ямар гоё юм бэ? Артист юм шүү дээ тий. Тий, тэр тал руугаа л. Маань нэвтрүүлэгч бас ерөнхийдөө галерей арт яадаг артисттай аяг хамтарч ажилладаг байхгүй юу. Тэгэхээр магадгүй та наа уран бүтээлч юм уу үзэсгэлэн гаргалс бидэртээ бас холбогдож болно шүү. За. Аа, за баярлалаа. За, үжиг сайхан өнгөрүүлээрэ. За, баярлалаа. За. За, энэ ярилцлагын хэсэг маань өргөжчихэ. Уул нь ярилцлагын нэвтрүүлэг биш шүү. Манайх өглөө гардаг good morning гэдэг нэртэй өглөөний мэд гэдэг нэртэй нэвтрүүлэг юм байна. Аа, тэгээ анх удаага юм орой сурвалжлах хийгээ явж байна. А тэгээд ийм үйл ажиллагааг ер нь та хэр дэмжиж байна вэ? А одоо жишээлбэл энэ Night Museum гэж байгаа шүү дээ. Миний мэдхийн 3 дахь жилдээ болж байгаа шүү. Өнгөрсөн жил цар тахал гэж болоогүй. А тэгээд өөрийгөө товчхон танилцуулаад энэ арга хэмжээний талаар өөрийнхөө сэтгэлдээ биднээрт оолцооч. А за, би одоо ганд нэгшлийн эдийн лам Адиан гэдэг хүн байна. Тэгээд энэ музейг үзэх гэж сонирхох гээд хүрээд ирсэн. Би урд нь бол Чожиламын сүм музейг бол зөндөө үзэж ирсэн. Ирмээр тийм дотн сэтгэл төрдөг. Дахин дахин үзмээр завтаа бол ингээл ад бараг ажилгүй бол ингээл өдөр болго ирмээр санагддаг. Их сайхан үзээ. Надад бол тийг санагдтыг. А нэг талаар, нөгөө талаар бол ингээд энэ музейг би бол урд нь юм хүнтэй байгааг ерөөсө мэдэхгүй байна. Ингээд өөрийнхөө завж хөлөгөр ирдэг учраас тэрийг бол сайн мэдэхгүй. Гэсэн чинь өнөөдөр бол маш их олон залуучууд байна. Тэг ингээд зүлгэн дээр суудсан маш чөлөөтэй. Тэгээ ингээд энийг үзхийсэн гэсэн хүсэлтэй дан залуучууд байна. Тэгээд энэ дотор бол олон шашин соёлтой олон янзын залуучууд байгаа. Тэгээд энэ музейг сонирхох гэж ийм их олон зүглэрж байгаа бол миний хувьд бол их тийм дотн сайхан сэтгэл төрж байна. А музейн зохион байгуулалтын үед хэм бол 2-3 жил болж байгаа шиг тийм ийм арга хэмжээг. А тэгээд бусад газруудыг та бас юу гэж урайлмаар байна. А бас таны бас нэг юм олж харж байгаа одоо залуучууд гэж хэллээ шүү дээ. А урайлмаар байгаа зүйл бас байна уу? Бусад газрууд ингээд нээлттэй. А дээрэс нь тэр сайн өнгөрөхтэйгаа их сайхан зүйлүүдийг энэ чинь ихэнхэн тэгээд монголчуудын гарын ураар сэтгэл шингээж хийсэн зүйлүүд гэдэг. Одоо цамын баг жишээтэй одоо Чожиламын сүм дотор байгаа тийм. Гэх жишээт ийм зүйлүүдийг ингээд монголчуудаа ирээдүйн залуучуудаа үзэж сонирхуулаад тэгээд эндээс бас хүн санаа авах юм байгаа. Хийж бүтээж болох гэсэн тийм хүсэл эрмэлзэл бас төрөх байна. Тэгэхээр бол бусад музейч гэсэн яг энтэй ижилхэн ингээ сайхан нээлттэй байлга бол сайхан болоо гэж бодож байна. За, баярлалаа. Та үчиг сайхан өнгөрөөрэй. Баярлалаа. Баярлалаа. За. Одоо хайр гоо. Аа гэж. Хайр гоо. Одоо тагласан шээ. За, өглөөний минь нэвтрүүлэгтэй хамт байгаа үзэгчдэд баярлалаа. За, нилэн их хүн бол ихсэн байна. Очир дараалал бол нилэн үүссэн байна. За, энд ямар ч юм би улмаа тав таарлаа. Орой минь. За, орой минь дэрэг. За, сэтгэлээ заавалцаж. Сэтгэл яг одоо
Би яг дөнгөж сайн ирлээ л дээ. Энэ юу? Арай үзээгүй лээ. Тий, арай үзээгүй. Өчтөр арай ирээ гэж утсан. Арай амжсангүй. Нэг ийм очор дараа л харахны Бээжин санаанд ороод идэв. Бээжингийн паркт л нэг цаг гаран очорлж очорлж байгаа л нэг тоглоом сууж нэг 10 хэд минутаа сайхан аа гэж л буцаа гараа яа. Тийм болох нь юу яах нь гэж бодвол байна. Одоо эдгэр цалуусыг харахлаар бас нэг гоё юм л даа. Гадаад даа юм шиг тий. Ерхэд мэдээж бүгд нэг ажиллаад хараад ирцгэж байгаа. Ажлын ачаал бас тайлж байгаа болоо гэж бодчих. Өөрө хэр их музей үздэг вэ? Би ер нь музей үзэх амар дуртай шүү дээ. Бүнсээ тэнцэн ялангуяа энэ Жожин ламын сүм үзэд зөндөө үзчихсэн энэ бараг жилдээ ганц хоёр ирэхэд орчдөг шүү. Ороод ингээд харж байгаа жоохон сүрдэн. Аа тэгээд тэрэндээ дуртай. Бас гаднаас найзууд ирэнгүү дээшээ авч орно. Тэгэл тайлбарлал заримдаа хотлоо өөр юм зохиож ирсээр байгаа. Жожин лам музейн ерөөхдөө одоо музейн онцлог нь яг чамд юу гэж санагддаг вэ? Жожин ламын сүм музей. Ерөөхдөө яг нэг авч үлдсэн ийм нөх сүм музейгүүд нь хоёр л байгаа шүү дээ. Нэг нь Богдхааны музей, нөгөөх нь Жожин ламын сүм музей. А яг тухайн үеэс авч үлдсэн гэдэг нь өөрөө нэгт үнцэнтэй зүйл байхгүй юу? А нэг жоохон хар бараа юм эсвэл энд байсан нөгөө нэг хүрэн тоосхон одоо юу байсан? Одоо хашаа байсан. А тэрийг нураацсан л жоохон тийм болохоос ш. Яг хуучнаар хадгалж авч үлдээд нөгөө тэрний модон загсна гэж хэлсэн. Тий. Тэр тоосох чи өөр үнцэнтэй зүйл байхгүй яг тэр цэнгэр тоосох гэж ирдэг төгөх тоосох гэж ирдэг лээ. Тиймэрхүү юмнууд яг хоо жоохон тийм санагддах юм санагддаг гэсэн яжсан байгаа нэг гоё байхгүй. Тэгээ хүмүүс өөрсдөө орж ирээ сайхан музей үзээ тэгээд эн чинь бидний л түүхийн нэг хэсэг шүү дээ. Тийм болохоор музей танилцаа Жожин ламын одоо ном нүртлээдэг тэрийг нүртл авч уншичихад нэг хэл үтгэргүү. За ийм арга хэмжээ зохион байгуулагдчихгаа одоо ямар сэтгэлтэй. Ийм арга хэмжээ наадмын өөр нэг шүний музей гэж болдог байсан баг санагдчихээн. Нөө хамтлагууд ирж тоглолтой. Ардын энэ наадмын үе наадамтай л холбоотой. Яг эхлээд энэ нэрийг сонсчихсон гудны тиймэрхүү юм болох байх гэсэн зүгээр бодол байсан. А одоо ингээд харж яхах нь зүгээр л үзүүлбэр яваад одоо үзэсгэлэн дотор явж байгаа үзэсгэлэн үзээ. Тэгээд музейг үзээж явж гин гэдэг чинь энгийн. А гэтээ энгийн юм чи гоё. Тийм байна. Тий. Энгийн юм чи өөр их гоё л тоо. За ороог сайхан өнгөрүүлээрэ. За баярлалаа. Үзэгчтэй танилцуулъя. А тэгээд бас чи анх удаа үзэж гин үү гэдэг бас ярилцаад бас сэтгэлээ бас хаалцаад өгөө. А анх удаа ч бол биш л те. За өмнө нь бол үзэжл байсан. Тэгээд Чожин ламын сүм үзээ гэдэг чи одоо Богдхааны төрсөн дүү одоо Лувсан айдвын өөрийнх нь сүм штэ. Тийм учраас нөгөө бас түүх солио мэдхийн тулд бас шүн ажиллаж байгаа гэдэг утгаараа бас шүн ирж орой үзэхэд ямар хөө байдин те. Тэрийг үз сонирх гэж ирлээ. Бас хүрээ цам гэдэг нэртэй үзэсгэлэн гарсан байгаа юм байна. Тэр нь одоо үз танилцах гэдэл явж байна да. Тэ. За одоо энэ үзэж байгаа залуус маань нэлээд олон баг шиг байна. А тэгээд бас энэ нэвтрүүлгийг үзэж байгаа ч юм уу бас өдрийн цагаар үзэхийг хүсдэг хүмүүс танд юу гэж хэлмээр байна? За тэгээд яг нэлээд жижигүрийн асуулт асуучлаа л да. Чи түрүү хэллээ шүү дээ. Богдын дүүгийнхэн одоо юм сүм гэж ярьсан шүү дээ. Энд дээр нь жоохон дэлгэрүүлж яривал те. За энэ сүм болохоор өршөөлөг хөгжүүлэх нэртэй сүм гэж явдаг Чожин ламын сүм. За энэ одоо 1933 оны хүртэл бол үйл ажиллагаагаа нууцаар одоо тарин хөгжүүлэх зорилгоор явдаг байсан. За Монголд хоёрхан байгаа, гурван байгаа амглан ямтай хаалга буюу халахч хаалга зэрэг хаалганууд бол тий байж байгаа. Тэр тэдгээр зүйлүүд нь болохоор Монголын үл хөдлөх дурсгалын томоохон дурсгалуудын нэг. За энэ дотор бол Монгол улсын хосгон үнд бүтээлүүд маш ихээр хадгалагдж байгаа. Улаан жамсран бурхны шүрэн одоо цамын баг одоо Янзан хамбын зандарсуулсан шарил гэх мэт те одоо их утаа гээл утаа гүмбэн лүү явдаг. За тэрнээс илүү хүчтэй одоо бол одоо бүхий зандарсуулсан шарил бол энд ч байгаа ирж мөрөгж одоо сүсгтөө олон ч юм уу маш их ирж мөрөгдөг. За бас маш их гайхалтай урлагийн одоо маш тэнцэн дахин тавтагдахгүй хийц бурхтууд бол маш их байдаг. Тийм учраас л энэ бол шашин гэхээсээ илүү урлагийн маш том урлаг гэдэг утгаараа бол ирж үзээд одоо энэ сүмийн хийц одоо энэ сүмийн одоо варан дээвэр одоо эдгээр бол бүгдээрээ өөрсдөө гэсэн янз янзын бэлэгдэл утга бэлэгдэл агуулдагра онцлогтой байдаг учраас ирээ сонирхот бол үзэж байхад бол үнэхээр оюуны болон сэтгэлийн амар амгалан мэдрэх боломжтой газар. Тийм учраас өдрийн цагаар ирээд энэ сүмийн дотор бас налаагаа суухад бас сайхан шүү дээ. Тий. За баярлалаа. Үчиг сайхан өнгөрөөр. Аа баярлалаа. Хоёлаа тэгж байгаа тогтоо хаал заа. Тэгээ тэгээ. За. Аа чи хэлэхгүй бэлэхгүй. За би Чожин ламын музейд анх удаа орж ирж байна. Анх удаа. Тий, анх орж ирж байгаа. Сайн л энэ тий. Өрмөц сүмээр юм а тий. Хоёлаа энэ ойд огтлуудын дага тайлбарлагчны дага явчихлаа бол. За ингээд гол юмдаа орё. Аа ерөнхийдөө бол үйл ажиллагаа манай ер нь бол 6-аас эхэлсэн.
Тэгээд орой 10 цаг хүртэл байна. За эндээс бол бид нар юу үзэж болох вэ гэхээр Хүрээн цамын хувц өмсгөлүүд болон ерөөсөө олон нийт ер нь бол тэр болго харуулж байгаагүй. Яг Монгол хүмүүсийн оюун ухаанаар хийгдчихсэн одоо бохтуудтай. За эд хөдөлгөөний зөвлөд ерөнхийдөө бол урлагийн зөвлөд гэж түрүү тайлбарлаж байгаа шиг байна. Тэмдэг зөвлөд байна. А тэгэхээр хоёул ороод юунууд гарцсан байлаа. Хөтөлбөр марк юм гарцсан байлаа. Тэр нь олч чагаа тийм. За тэгээ. Хүн бас ихтэй ах шиг байна. Тэр явж байгаа мөн үү? Оо яг мөн. За. За, өмнө нь ерөөсөө юм байгааг оо миний үе ч. За, энэ яг үрэг ойлгомжтой юм л да. Нэг гэхэд болохоор ямпэ гэж байна тийм. За, хоёрт гэсэн чинь Махаранд сүм гэж байна. За, одоо яг бидний сая орсон эхэлсэн газар бол Махаранд сүм юм байна. Одоо дөрөв том бохон байгаа шүү дээ. Тийм, тийм байна. За, ингээд гуравт нь болохоор хүндэтгэлийн хаалга гэж байна. За, тийм. За, дөрөвт нь болохоор гол сүм маань байрлаж байгаа юм байна. За, тавт нь болохоор 100 сүм гэж байгаа юм байна. За, 6-т нь болохоор ядам сүм. За, 7-т нь өндрийн сүм гэсэн юм 7 зүйлээс бол манай Чойжин лам музей маань бүрддэм байна. За, мэдээж бүх зүрийн газрууд байдаг үйлчлэгэнүүд бол энэ байна. Art shop бол байна. Тайлбарлагч нар маань байна. За, сургалтын ал байна. За, мэдээж бол хариу цэвэр өөрөө бол энд байж байгаа. За, тэгэхээр бүгдээрээ өршлөлцгээе. За, бид нэр хамгийн гол хүний нь бол одоо дуулцахад бэлэн болж байна. Отгос руу ихчтэй байгаа. За, тэгээд Чойжин ламын музейн гүйцэтгэх захирал. Ерөнхийдөө захирал тэ. А, тэгэхээр энэ арга хэмжээг биднэрт бас товчхон бөгөөд одоо энэ үзхийг хүсэж байгаа тэ. Одоо телевиз үзэж байгаа хүмүүс байгаа. Энэ хүмүүст одоо яг цагийн хуваар ч юм уу тэ. Одоо энэ арга хэмжээний талаар бид нэр тайлбарлаач. Ер нь бол миний харж байгаагаар бол 3 дахь жилдээ зохион байгуулж байгаа хэ. За, сайн байцгаана уу. Чойжин ламын сүм үзээ бол соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэх, бүх нийтийн одоо соёл урлагийн боловсролыг дээшлүүлэх гэсэн энэ зорилгоор 2011 оноос хойш одоо өдгөө 10 дахь жилдээ энэ үчийн үзээг хөтөлбөр байгуулж байна. Тэгэд анх бол бид нар зөвхөн музейгээ одоо шин алтал ажилуулж үтсэн. Тэгэхээр хүмүүс бол одоо ийм шин музей ажилтгэх юм уу гэд гайхаад бас их дуртай байсан. Тэгээ аливаа юм чинь бас хөгждгийн хэрэгээр бид нар 2014 оноос мэрэгжлийн урлагийн байгууллагуудыг одоо урьж энэ урд одоо манай халхаалхныхаа тэнд суудлыг засаад одоо тал дээр театр бий болгоод ингээд үзэгчдийг ол хүлээж авсан. Манайх бол хамгийн дээд нь одоо хамгийн анх бол бид нар 500 хүний одоо суудлыг бэлтээд ингээд үйл ажиллагаагаа хөсөлтэй хамтлагтайгаа зохион байгуулахад одоо манай монголчууд маань за тэр үед бол маш их жуулчин ирсэн байсан.
Тэгээд бас одоо үзэгчд маш их дуртай байсан. Дараа жил нь бид нар суудлаа нэмээ 700 болгосон боловч өшөө одоо хүмүүс үзэх хүсэлтэй байсан. Ингээд энэ нь бол эрэлт хэрэгцээ байна гэдгийг бид нар алж харсан. А дээрэс нь энэ үйл ажиллагаагаа бас манад зориод ирж байгаа энэ сайхан хүмүүсийнхээ одоо бас итгэлийг те энэ соёл урлагийг түгээх энэ үйл ажиллагаагаа соёлын бит үг гэдэг нь одоо манай мөсөд хадгалагдаж байгаа үзмөрүүд байгаа. Тэгэхээр соёлын бит бус буюу одоо мэрэгжлийн урлагийн байгууллагууд жишээлх юм бол одоо манай соёлын бит үг цамын одоо өнөөдөр үзэглэн гарцсан байна. Тэгэхээр цам маань өөрөө бүжиг болоод цам бүжиг болоод ингээд гараад ирэхээр энэ маань бит ба бит бус үг ингээд нэг дор хүмүүс маань үзэх тийм ээ. Илүү одоо мэдлэг нь өргөжих ийм боломжтой байгаа учраас бид нэг жил бүр одоо зохион байгуулж байна. За өнгөрсөн жил болоод энэ жил бол ковид улмаас бид нар бол олон хүнийг одоо хамарсан үйл ажиллагаа зохион байгуулахыг бол улсын онцгой комиссаа сорилсон учраас бид нар энэ жил одоо өнгөрсөн жил хоёр бол цөөхөн цамхуу хүрээнд одоо зөвхөн одоо мөсийнхээ үзүрийг хүрээ цам гэсэн үзэглэн дэглээд одоо үдшийн 10 цаг хүртэл бол үзэгчдэд үйлчилж байна. Тэгээ манай үзэгчд залуучууд ялангуяа одоо ямар их соёл урлагийг цангасан энэ хугацаанд те гэртээ хоригдсан одоо та бүхэн харж байгаа маш их хүмүүс ирж байна. Бид нар өнөөдөр баг ачааллаа даахгүй хаалгаа барихтаа ингээд ер нь бол баг хаалгаа барьж байгаа шиг байна тийм. Тийм. Тэгэхгүй бол бид нар чинь бас хүний нөөц хязгаарлагдмал. Дээрэс нь музей бол өөрө хадгалалт хамгаалалт бол маш чухал газар учраас бид нар энэ үдшийн музейг бол олон удаа бол зохион байгуулж чаддгүй. Бид нар жилийн турш маш их бэлддэг. Ингээд бэлдсэнийхээ үр дүнд бол бид жилдээ нэг нэгээс гурван удаа энэ үдшийн музейг бол жилдээ зохион байгуулдаг ба. За ямар ч сан ирсэн залуучууд маань маш өөдрөг энэ бас үдшийн хүмүүсийн сэтгэл бас их өндөр байна л да. Тэгэд одоо залуучууд маань ерөөдөө музей хэр одоо үзэж ийн бас одоо соёлтой байж чадчих дээ нөө тэр талаар. За манай залуучууд бол үнэхээр одоо магтмаар байна. Ягаад гэхээр одоо энд ирж байгаа үзэгчдийн одоо ерөөсөө бараг 70-80% нь бол залуучууд. За дээрэс нь манай соёлын амтай болсон одоо тийм манай соёлын ам маань бол хүүхдүүдийг 16 нас хүртэлх бүх одоо хүүхдүүдийг бол үн төлбөргүй музейг үзэхтэй эвгээрээ дамжуулаад одоо монгол хүн эх орныхоо одоо түүх соёлыг танилцах за тэрнийг ойлгож мэдрэх эх орноороо бахархах тэр одоо төлөвшил суух энэ одоо хамгийн том ажил бол бас хийгдэж болж байгаа. За өнөөдөр бол бид нар бас ковидын үед хүмүүс эдийн засгийн нөхцөл хүнд байлаа. Ийм болохоор бид нар бас соёлыг түгээх гэсэн гол зорилгоороо хоёрын хүнтэй нэг билетээр хоёулаа нэг билетээр гэсэн ийм урамшуул бас явуулж байгаа. Тэгэхээр 80,000 төгрөгөөр хоёр одоо хүн маань үзэгч маань орж байгаа. Тэгээ өнөөдөр ирсэн хүмүүс маань бол манай мөсөн хүрээ цам гэсэн ийм одоо сайхан үзэглэн үзнэ. За мөн одоо мөсөн тадгалагдчихж байгаа 60,000 гаруй хасгүй үнэт одоо үзмөрүүдтэй танилцах боломжтой. Энд ашрамд бол монголчууд бид нар бол маш их азтай. Дандаа одоо их бүтээлүүдийг үзэж байна. Маш ойрхоноос үзэх боломжтой. Гадаадад бол бид нар дандаа их бүтээлийг бол үзэх боломжгүй. Ихэвчлэн бид нар хуулбарыг үздэг. Тэгэхээр бид нар бол монголчууд ийм азтай юм чинь тэг гадаадад очиж үзэхээсээ илүү монгол эх орныхоо өв соёл үгээрээ бахархах энийгээ танилцах гадаадад очиод эцсийн бүлэгт хүмүүс монголоор ярина тийм үү. Тэгэхээр ярих юмтай байхын тулд залуучууд маань бас энэ музейнуудаараа аялж түүх өв соёлынхаа талаар ойлголттой болох. За ялангуяа одоо манай зарим сургуулиуд бол хичээлүүдэд явуулдаг одоо шинжлэх ухааны техникийн сургуулийн Сэр Дарам гэдэг түүхийн багш бол үргэлж энд одоо жишээ нь түүхийн хичээлийг хүүхдүүдэд явуулдаг. Тэгэхээр монголчууд маань нөгөө нэг 1000 сонсохоор нэг үз гэж байдаг тийм үү. Тэгэхээр бас хүний одоо сэтгэлд бол үзсэн юм бол илүү хоногшдаг. Ялангуяа манайх бол маш том судлагдсан түүх, шашин, соёл судлын ийм том одоо судлагдсан учраас аль ч чиглэлийн оюутнууд маань ирж шинэд суралцах одоо мэдлэгээ зузаатгах ийм боломжтой байгаа. Тийм. Манай залуучууд маань ерөөхдөө яг таны хэлэхээр цангасан байна л да, тий. Одоо ерөөхдөө ирж байгаа хүмүүс 80% нь ерөөхдөө залуучууд байна. За тэгээд ягаад ерөөхдөө би хэлэхэд л да, хоёрхан өдөр зохион байгуулагдаж байгаа болоо. Цаашдаа зохион байгуулагдах уу? Ер нь түрэн би бас ариулсан. Мөсөө бол өөрө хадгалт хамгаалтын онцгой нөхцөл шаарддаг. Бид нар дандаа бас ингээд одоо хүний нөөцийн хувьд тийм ээ энэ хадгалт хамгаалтын нөхцлөөс бол олон удаа зохион байгуулж чаддгүй. За энэ жилийн хувьд бол Чажин ламын сүм үзээ ковидын нөхцлөөс бол удаан хаалтаас мөн одоо сэргийн цэсрэлтийн ажил хийгдсэн. Тэгэхээр мөсөө бол өөрө манайх жишээ нь онцлог бол төвийн хаалт төвлөрсөн шугамгүй. Тийм учраас бид нар зуны дэлгэр цагт гадаа юм сайхан байгаа дээр энэ үйл ажиллагаагаа зохион байгуулж байгаа. Хүүтэн болчхоор манай халаалтгүй учраас гаднаас хүүтэн болчдаг сүм маань. Тийм байна.
тийм. Ер нь бол энэ үйл ажиллагааг бид нэр тогтмол зохион байгуулдаг 10 дахь жилдээ зохион байгуулж байна. За ингээд чаашдын танаа үйл ажиллагаа хамт олон болон үйл ажиллагаа чинь амжилт төсөө таны болон танаа хамт олон зорьсон болгон бүтэж явах болтугай. За баярлалаа. Тэгээ энэ дашрамд бол бид нэр олон улсын музейн зөвлөлөөс одоо бүх хүмүүс тэгшвүртэмжтэй үйлчлэж чи гэсэн уурэг бол төвшүүлж байгаа. Тэгэхээр бид нэр энэ уурэг одоо уурэ хэвээр нь үлдээхээс илүү ажил болгож байна. Тэгэхээр бид нэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүний одоо хөгжлийн ерөнхий газартайгаа хамтраад одоо сүлийн өнгөрсөн жил энэ жил тийм ээ бид нэр одоо дохионы хилээр одоо үзэгчтэй тийм ээ дохионы хилээр самья эдийнхээ одоо лам нартай хамтраад музейн үзмрүүдийг тайлбарлсан. За манай Чожин ламын сүм үзэн баримтат одоо цуврал кинонууд бол дохионы хилээр хийгдсэн, Монгол англи хэл дээр ингээд хийгдсэн гэдэг юм уу. Ингээд одоо нийт үзэгчдийнхээ тэгшвүртэмжтэй байдлыг бас хангах үүднээс өнөөдөр ч гэсэн 2-ын үнээр 1 гэсэн ийм одоо бас билетийг барлуулж байна. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Мана ерөөд 10 жил цахим байгуулагдаж байгаа байлаа тасралтгүй. Тэгээд энэ удаагийн үзэгдэл болохоор хүрээ цам үүртэйгээр бас үзэгч таас хүрч байгаа юм билээ. Тэгээд ерөөхдөө 8,000 төгрөг тий. Нэг тасалбар 2 хүн орох боломжтой. Харин тэр нь хөөрхөн байгаа зү тий. 8,000 төгрөг хэрнээ хосоороо 8,000 төгрөгөөрс 2 хүн орчно гэж байгаа юм байна. За татгш орцгоё. Түүний байгуулсан сүм бид нартай одоо юм бүгд болсон гэдэг ахдаг битүү бий. Тэгэхээр 17-р дөрөв найдан бол одоо өөр хөн одоо өгүүлэн үзсэн байна гэж хэлсэн. Орон эсгийн нартай чангаас ихний одоо залуучууд ял гой гой одоо үзэж байгаа үзэгчтэй маань ерөөхдөө 80% залуучууд байл та. Тийм байна тийм. Маш гоё. Одоо түүхийн үнэт зүйлүүдээ бас өв боломжлаас ингэж сонирхож ингэж үзэж ин цаг цаг болж үзэж гэдэг бол маш том одоо харахмаар. Тийм байна яг дандаа л яг залуучууд харагдаж байна. Өнөөдөр ихдээ цаг гарч гэсэн их гоё. Үзэж байна. Ер нь бол би бас яг энэ өвөх түүхийг нь бас сайн мэдэхгүй. А тэгэхээр яг тайлбарлагч хүмүүс яг байгаа нь айгүй гоё юм байна тий. Тайлбарлаад өвөх түүхийг нь яриад одоо буддын шашны талаар шилбэл сая ярьж шít тий. Залуучууд яг ирж үзээд гоё өнгөрсөн соёлынхаа талаар ч гэсэн яг мэдэх хэрэгтэй юм байна шүү. Манай соёлоо маань гэдэг манай откоо маань гадаа бас очролж байгаа залуучуудаас хүмүүсээс бас яриа авч байгаа шүү. За чи одоо янз янзэл юм асууж байгаа. Өөрийгөө танилцуулаач гэж байна шүү дээ. Тэр ерөөхдөө хүмүүс маань нэлээ ихсэж байгаа. Гадаа очрог бол дараа бас их үйлсэж байгаа юм байна. Тэгээ ерөөхдөө хүн ихсэх юм бол бас хаалхаа барьж магадгүй. Яг л тэр нөгөө нэг одоо бас цаар тахлах ковидтай үед бас талаа юм гэж бодоод явах хэрэгтэй. Тийм. Ахаа нэгэн байдал бас байна. Хичээж байгаа юм нэлээ. За бит хоёр болохоор нөгөө яг масктай нөгөө ярихаар сайн сонсогдохгүй нөө паржигнаад байгаа учраас тэгээ дээрэс нь гадаа зураг авч ийн. Тийм учраас бит хоёр төр маска тальцсан байгаа шүү үзэгчтэй ойлгоорой. Энд орж ирэхээр яа ч юм уу юм сүртмээ бахах маа. Тийм бай. Их тийм орч юм байна л да. Би бас анх удаагаа үзэж байгаа. Чи өмнө үзчихсэн үү? Би бас ерөөсөө орчиж үзэж байгаагүй юм. Хажуугаар нь л өнгөрөө яваад байдаг ерөөсөө орчиж үзэж байгаагүй юм. Вау. Нэг тарил. За.
Гэхдээ зөвхөн өчтөр өнөдөр л явдаг.
хөлтэй ирчлээ. За бит хоёр ямар ч гэсэн музейгээ үзчихэд гараад ирлээ. Ямар санагдав? За музей бол үнэхээр тасархаа санагдлаа. Өмнө нь ирж үзэж байгаагүй болоод ч тэр үе анх удаа үзэж байгаа болохоор өстой гоё юм байна. Тийм 7 өөр юм сүмнээс бас бүрдж байгаа юм байна. Тэгээ ерөөхдөө 15-16 оны өдрүүдээр үчийн нөгөө нэг одоо музей маань гарсан боловч одоо цаашдаа бас байнгын үргэлжлэх юм билээ шүү. За үчийн музейг бас хамт оолж байгаа Чожин ламын музей бас хамт олондоо бас баярлал мэлэр хэлээ. За тэрийг бас чөлөөтэй зураг авах боломжтой болгосон. А бас баярлаа тий. Тахин баярлаа гэж хэлмээр байна. За ингээд өнөөдрийн маань нэвтрүүлэг бас ингээд энд хүрээд өндөрлөгч байна. Откагоор ямар ч гэсэн өндөрлөгч юм. Сонил өгд юм байна аа. Одоо маань бас ингэсэн шоуд гад явцсан юм ерхий тий. Тэгж л тооч байна. Арай болсон чинь нөгөө хчиг шоуд гад шүлээ. Саа чи гэхдээ яг нөгөө өөрөө шоуд гаагүй. Шоу тоглодог байгаа шүү. ДЖ хийдэг бас тий давхар. Тэгэхээр та нар бас ДЖ мэж хийх арга хэмжээ авах юм бол манай откороо залгаж болно. За за тэгээд хамт байсан үзэгчтэй баярлалаа. За дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан амраарай.